がのセンベのセンベのセンベのあ、うぬつりにふつるりざとちゅてほっぽにはらったインテルのみんほりたほっててどちんどるたいくすんコフィショッパスあ、みんてちゅちゅなひちゅなせんのうぬつりにたまこぎねつぼしほろあ、ぴんねつたがごろふたほたがおつちゃがTikin Tikin. Tikin Tikof Hamtin. Baysuka isun baina baita isun baita. Baita za tged Tomoko naistaga oto bas neg tsaig saikhan yarch huurildi teme. Tged yamarsan mana hamtgiin baina oi oto 3 sarin 8-nd boln imgteechüdiin baiyar teme. Mana Tikof hamtlagchin 2004 ond yerkhid albiasar baiguulagtsan gej oto.явдгийн 3 сарын 1-нд ер нь байгуулагдсан гэж явдгийн тэгээд яг төрсөн өдрийнхөө баярыг хитрхийн холдуулаад яг өмнө хийгээд яг ер нь 3 сар за багтаагаад хийгээд 10 хоногийн дотор хийчих. Тэгээд эмэгтэйчүүд 7 хоног дотор хийнэ гэдэг. Тэгээд хамгийн гол нь манай эмэгтэйчүүдийн баяраар чинь маш гоё. Ялангуяа манай монголчууд бол эмэгтэйчүүдийн баярыг маш гоё гоё тэмдэглэдэг шүү дээ. Энэ утгаараа take off хамтлаг бол бас эмгтээчүүдтэй сашгүй холбоотой. Тэгээ юугээр холбоотой гэхээр манай take off ч одоо хайрын дунууд маш ихтэй. Тэгээд одоо үе үеийн одоо сайхан бүсгүүчтэйгээ магтан дуулсан тийм дунууд маш ихтэй. Тэр дунууд маань бас маш хит дунууд байдаг учраас бас манай бүсгүүчтэйгээ бас давхар баярлуулъя гэсэн үүднээс одоо 3 сарын 8-нд Krakus event hall одоо зохион байгуулах гэж байна. За бэлтгэл ажиллал маш сайхан болж байна өө. Тэгээд олон сайхан найс нөхдийн дэмжлэгтэйгээр одоо манай тоглолтын зохион байгуулалт маш сайхан болж байна. Олон сайхан сюрпрайзуудыг одоо өөхөд бүсгүүчүүдтэй өргөн байрна тий. Маш олон дуунууд байна. Одоо энэ хугацаанд чинь 20 жилийн хугацаанд бас маш олон цомог дуунууд гарсан байна. Тэгээд эндээс шигшиж байгаа хамгийн гоё одоо хүмүүст хүрсэн хит дуунуудаа тэр тоглолтын дээр одоо тий. Дуулна. Тэйго хамтлаг төрсөн өдрийн барим мэндийн хүрэх чинь. Баярлаа. 20 жил гэдэг чинь бас богн хугацаа биш шүү дээ тий. Одоо тэр жил төрсөн хүүхдөд одоо 20 нас хүрч байгаа юм биш үү тий. Одоо эргэн би болоод тий. Аль хэдийн одоо нөгөө өөрийнхөө үзэл бодолтой болж байгаа хугацаа тий. Яг үнэ. Тэгээ нэг зүйлийг бас бодоод их баярлалтай шүү дээ. Саяхан бид нэр Улаанбаатар Палас-ийн Royal Tahkimд бас нэг арга хэмжээнд очихгүй юу да. Тэгсэн чинь Сэлэнг аймгийн оюутан залуучдын одоо тийм арга хэмжээ болж ирсэн. Тэгэл бид нар чинь оюутан залуучд гэсэн дандаа л нэг 19-20 те одоо юу гэдгийг 20-од насны залуучд цугалсан байгаа шүү дээ ингээл. Тэгэл бид нар хоорондоо ярьсан байхгүй яана хэдүүлээ одоо ямар дуулна. Бид нарыг таньхын болоо те. Тийм одоо 20-од насны залуучууд оюутан залуучуудад За ямарсан take off-ийнхаа нөгөө хит дуудаас дуулж байгаа байхгүй тайсан дээр гараад. Тэгсэн чинь зэрэгтэл нөгөө биднээс шин баг 20 гарын дүүнер чинь ингээд манай дуундыг дагаа дуулаад байна. Ямар дуу? Одоо засан дээр гүнж чинь тэр мартахгүй гээл дуусан чинь дагаа дуулаад ийм юм бэ? Тэгэхэр маш гоё баярлт юм билээ шүү дээ. Тийм. Одоо бидний тэр дүнгэрч төрж исэн хөхтүү чинь яг нөгөө дуунууд маань ингээд олон жил цаг хугацаанд ингээд тэгээ янз бүрийн одоо зүйлээр сонсоод тэр хүүхдүүд бас мэдж ийн гэхээр бас гоё байхгүй. Тэгэхээр бас бид нар чинь бас тэгээ залуучууд маань бас биднийг сонсдгийм байх гэдэг айгүй урам авдгийм байх лээ. Яг уу тэгэл биднээс дээшгээ одоо 10 15 доошгоо 10 15 тэ одоо ингээл нэг 20 30-аад жилийн хугацааны залуучууд одоо хүмүүс бол манай дунуудыг мэдчихлээ. Тэгээ тэрнээс доошгоо ингээд бас манай 20-од насны хүүхдүүд манай хит дуунуудыг дагаад дуулж байгаа гэхээр айгүй гоё санагдсан юм билээ. За би юу яйда байсуухгүй ирсэн юм чинь. Миний Монголд Улаанбаатарт өнгөрүүлсэн шоучин амьдралын талаар жахаан иргэн санд юм уу гэж бодод байгаа байхгүй юу? Шоучин амьдралаа. Шоу хийсэн, шоу хийж явсан. Хин би юу? Би. Шоуд гэсэн юм. Би ингэсэн байхгүй яа. Би анх 97 онд Монголд ирж нэг аялал ирсэн. Нэг сурах гад. Би 97 онд Монголд байгаа шүү дээ. О тийм үү? Би Польшид байсан байхгүй.
Оо, багшаа хутад байлж шээ. 97 онд тий. 97 онд. Тэр ч ойлоо яаж 97 онд таах уу гэдэг. Тий. Тий 18 мэс тийсэн биз. 97 онд чинь би одоо 18 тий. Тийм ээ тий. Би 20-тэй. Тэгээд Монголд анх ирээд үзлээ. Тэгээд 98 онд дахиад ирсэн. 2-3 удаа би ирчихэд 99 оноос юу сууш амьдэрсэн баггүй юу? Зөв зөв. Тэгээд тэр үед чинь юу хэлээ нөгөө Одоо юу баран дөрөн зам дээр байсан одоо money train money train шүш юу гэдэг нь ч 2-3 нэр байсан юм аа money train байсан за ачаарэ такс 5000 үлээ тэр авцал байсан тий хаяа такс өдөр байт бас эмих за яа тухай ч 5000-ын такс ч бас өндөр санагддаг байсан шүү дээ санагдаад байх ч юу аа тухай олон баарч байсан биш дээ money train байсан Өөрчлөн хард рок гэж одоо энэ соёлын төвд төр хард рок гэж байсан болов уу? Би бас сайн мэдэхгүй байна. Гэж байсан. Тэгээ бас Тэгээ хороолын тэр Москва эрстранд Fire гэд нэг тэр чинь сөрөхөн сүлд үлөө. Fire гэд нэг клуб байсан тий. Тий. Тэгээд нөгөө юу? Өөрчлөн юулээ? Хүүхдийн зоод бас нэг юм байсан юм аа. Байсан юм. Гэтэ айгуу сонин газар нэг ротанда мутанда гэд нэг сонин газар байсан. Тэгээд нөгөө Хүүхдийн зоос нэг харлуу гэж байдаг шээ. А тэр юм байхгүй. Тэр чи яг 2000-ад он гарсны дараа л байсан. Тэ бас харлуу гэж баг өглөө хүртэл ажилтдаг. Аа. Тийм баар байлаа. Тэ нөө яг бид нар чи бас залуу байсан болохоор бас тухайн үед сайн шавуулд нь шээ. Тэгээд нөгөө ялангуяа дуулж хуурдаг болохоор чин тэ янз бүрийн арга хэмжээндээр бид нар чин дуулна. Тэгээд зүгээр харьчихгүй залуучууд байсан нөгөө гэр бүл зохиогоогүй байсан болохоор чи бас л тэгэл залгаа явна сайхан шоуддаг байж тээ Jungle хөлөө нэг дөрөн замд нэг хоолны газар одоч байт юм блэ тэр нь ингээд шинжүү ажилтдаг тий нөгөө юу штэ нөгөө замын хоорд тий тэр чин зүгээр нэг юм кафе магийн газар штэ тэр яагаад гэвэл нөгөө клабууд ингээд хаагдаад дуусангууд нөгөө нөхтүүч чи гэгэлцэн нөхтүүч чи тарч чаддгүй тий тэгээ нөгөө Тэр жангл джунглч үлүү тэнд очдөг байсан тийм тэнд сууж л байсан өглөө үүр сайж агаад гүлэмцэн сууж л байсан би бас дахин дахин очиж ирсэн тийшээ би чи нөгөө юун дуртай байсан тийм дискод тийм нэг 2000-ад оны үед тох тийм 2000 гарсны дараа шүү дээ тэрний өмнө байсан уу 90-ад онд бас байсан тэр чин бол домбог болсон газар шүү дээ тийм байна тийм шин ерөөсөө ганцхан тэнд чи хоол гардаг тийм бусад газар хоол гардаг уу Оо тэр яг уу. Тэгээд нөгөө гацуурхан гээд одоо энэ дөрөвдүгээр дэлгүүрийн нөгөө эргээд нэг гацуурхан гээд байдж штэ. Тэр чинь хоол 24 цаг хоолтой штэ. Тэгээд нэг шоуч чи явж байгаа гацуурханд бас таарна. Тэнд бас гацуурхны ямар хоол иддэг байлээ да одоо марччих. Хит хитэн газар байсан байсан. Тэгээд нам одоо намайг оюутан байгаад Монголд тий Улаанбаатарт оюутан болоод яг нөгөө шүний одоо Улаанбаатарын шүний амьдралыг биш тэр үед гоё төгжрөлгүйсэн тий амар гоё одоо юу сэлэх юм байсан тий штэ юу сайхан байжээ тий тэгээд одоо ч нэгэд бараг 24 цаг бараг төгжрөлтэй байгаа штэ за яг шүндөөш арай гайгүй л тэгэл агүй ачаалтай тий хүмүүс ч унтдаг юм уу хаашаа ингэж тэр үед ч бол одоо 20 жилийн өмнө бол хот ч сайхан сэрэг төгжрөлгүй байж бас арайч ийм болчихог байсан тий байшин Одоо байшин барилганч гэсэн бас ингэ чигжээгүйсэн тий. Тий. Тэгэл яг уд энэ 20 жил. За яг тэрний өмнө бас ингэ барилгажилт явж л байсан баг. Гэхдээ одоо тэр цагаас хойш ингэ Улаанбаатар хот ч бас л их сонирм болчихлоо шүү дээ. Юу нэг юм төлөвлөлтгүй хот. Тий. Тэр үед Улаанбаатарс өөр өөр дэлхийд байна уу? Яг ганц газар байгалах л та. Уг нь гоё ингэ тараагаа тий. Одоо гоё ногоон байгууламж, тогломийн талбай тий. Нийт эзэмшлийн талбайг нь үлдээгээд модо тариад ингээд гой цэгцтэй ингээ болцсон бол одоо бид нар ингээ өнөөдөр стресстэйгүй тий. Одоо энэ чинь агаарын бохирдол, хөрсний бохирдол, төвөгжрэл одоо нэг үе үеийн хотын дарга удирдлагууд төр засан гэсэн энэ асуудлыг яаж шийдэх вэ гэд гайхаад. Улам л ингээд нөгөө хэцүү байна. Газаргүй болоод энэ чинь уул нь Улаанбаатар чинь жижигхэн хот. Тэг хэдүүлээ чи одоо нэг үеуд бол монголчууд чинь гадагшаа их явж тий. Гадаад орны тэр бүтээн байгуулалт хөгжил тэр хотын соёлыг бас бид нар ч ингээд хардаг болчиход шүү дээ. Тэгээ яагаад гадных нь ингээд тэнд бол ингээд
тэр ногоон байгууламж дээр хэд хэдэн байшин байх боломж зөндөө байж тэгэд яагаад энэ барихгүй байгаа. Энэ бол одоо бас буруу юм а гэдгийг ойлгоцсон учраас тий тэнд байшин барихгүй. Манайх бол тэгээд одоо яа тэгээ авилгал өгдөг юм уу? За баг авилгал өгдөг өгөөл тэр газрын тий тэр нь хурган дарга нар л тэдний буруу байхгүй тий. Тэгээ нөгөө дээр нь нөгөө гар хэсэг зурж байгаа их мэдлэлтэн бас бас зүгээр зурдгуу бас авилгал авдаг л байсан баг. Яг нь тэрийг хэлж мэдэхгүй л байна. Тийм учраас өнөөдөр юм болчиход байгаа байхгүй. Тэгээд үүнд одоо би Монгол улсын иргэн хүний хувьд маш харамсдаг шүү дээ. Тийм. Одоо энэ тэгээ яг тэгтээ бүр сүрчээгүй байна. Энийг жоохон засаж Тийм. сайжруулах боломж байгаа шүү дээ. Боломж байгаа баг. Би бол бодчихсон байхгүй. Би нөгөө сумдаа сайхан амьдрийг нэвтрүүлэх хэрэгтэй шүү дээ. Тэгэл ингээл нөгөө сумыг танилцуулаад явж байхдаа бас тухайн орн утгыг танилцуулсаас гадна нь ер нь яагаад бидний амьдарч байгаа энэ цаг үе тий сумаас аймаг аймагаас Улаанбаатар хотод ирээд яагаад ингэ амьдраад байгаа юм. Яагаад нутаг орн эзгүүрээд байгаа юм тий. Тэнд яагаад сайхан амьдарч болохгүй юм. Тэнд төр засгийн ямар бодлого дутаад яагаад хаягдж орхигдоод хүмүүс нь хот руу орж ирээд байгаа юм. Би ч нөгөө хотын төвлөрлийг сааруулъя. Сумдаа сайхан амьдэр, энэ суманд ийм сайхан одоо нөөц болцоо байна гэдгийг харуулах гэж яваад байгаа шүү дээ. Тэгж явахдаа бас би чинь ярина шүү дээ. Тухайн ч одоо сумын озер даргаын тухай бас ярьж лээс. За сумын озер дарга та түүхэнд одоо таны нэр сайнаар одоо бичигдэж үлдэх үү, муугаар бичигдэж үлдэх үү гэдгийг одоо таны одоо тий сэтгэл зориг мэдэж игээл би нэвтрүүлэг зөндөл ярьтаа гэсэн. Тухайд би тийм санааг ярьжсэн бохгүй. Одоо хотын төвдөр дахиж нэг ширхэж байшин барьмааргүй байна. Тэ? За яг мэдээж хэрэг одоо хуучин баригдсан хуучин 1 2 давхар байшин байвал тэрийг дахин төлөвлөлтөнд оруулаад өсөө сайжруулад өндөр байшин болгож хувиргадсан богоц тэ. А тэгээд эргэн тойроо одоо тэр ногоон байгууламж машин зогсоолын шийдэд ингээд яваасаа дахиж битий байшин бариулаасаа гэж би бас нэвтрүүлгээр дамжуулж гөөмих ярьдаг байсан. Тэрийг тэгээд тухайн сонсон ч юм уу сонсоогүй ч юм мэдгүй. Тэр нэвтрүүлэг нь шүү дээ. Аа. Сумда сайхан дэрийн нэвтрүүлэгчин хизээнээс ихэлсэн, хитэн дугаар явсан нэвтрүүлэг. Одоо яах вэ? Ер нь бол Монголын хамгийн их цуврал нэвтрүүлэг болсон шүү дээ. Аа, тийм үү. Одоо ч сайн шиг хийгдэх баг. Тэгээд одоо нэгэн талд одоо хийцсэн юм ч одоо ямар тэрийг худлаа ярьж байгаа шүү дээ. 2012 оноос хойш энэ нэвтрүүлэг хийгдсэн. Эхлээд 21 аймаг тойрохгүй юу? Тухайн аймгийн одоо онцлог юу юм? Тэ? Тухайн аймгийн одоо түүхэн дурсалтай, байгалийн зохицолбор ясан ямар гоё газар байна. За тэгээд тухайн аймгийн театр цагдаагийн байгууллага тэ? Би ч бас их сонин юм хийсэн шүү дээ. 21 аймгийн бүх ирүүлжүүлэх, баримтлан саатуулах байрны орчин нөхцөлийн нэвтрүүлэг хийж илсэн шүү дээ. Тийм үү. За одоо бол нөгөө цагдаагийн байгууллага чинь нөгөө бас тэр сайн муугаар хилэгдэнэ гээд ер нь бол тийм зураг авалт хийхийг хориглосон юм шиг байна. Гэтэл яг мэдээж хэрэг дээд одоо байгууллагаас нь зөвшөөрөл авах юм бол тухайн одоо баримтлах саатуулах байрны зураг хэрэг авч болох л баха л та. А тухайн үед тэр 12 он тгийж явж байхад бол яг тийм зүйл нэх байгаагүй бах. Тийм ч учраас би 21 аймгийн бүх баримтлан саатуулах, ирүүлжүүлэх байрны орчин нөхцөлийн зургийг аваад тухайн бараг цагдаагийн байгууллагын даргаар нь яриулаад тий. Танаа дээр шөндөө хідэн юм хүн ирүүлжүүлэгдэж байна тий. Бид нар яагаад одоо архины хамааралтай байх ёстой юм? Архины хор хөнөөлийг одоо бууруулах чиглэлээр бас 21 аймгийн баримтлан саатуулах байрны нэвтрүүлэг хийчихсэн. Тэгээд сонир боовс тээ. Тэгээд 21 аймгийн театраар явж ийлээ. 21 аймгийн музейг харуулж ийлээ. Тэгээд энэ маань эндээс улбаатаагаар тухайн үед чинь 21 аймгийн 60 цуврал нэвтрүүлэг гаргасан бохгүй юу? Тэгээд тэр чинь 2012 оны 9 сараас 12 сарыг дуустал 3 сарын хугацаанд. За яг ажлын 5 өдрөөр тэгээд ингээд ботхоор нэг оо 3 сарын хугацаанд цацсан. Тэгээд тэр нэвтрүүлгийг үзээд маш олон хүмүүс оо наа чи ястай гоё нэвтрүүлэг байж тээ. За аймгийн тухай бол яг хүмүүс ингээд ирж очиод ерөөхдөө хүмүүс мэдээд байдаг. Нөгөө сумын амьдралыг хүмүүс ерөөс мэдэхгүй байна. Тэнд ямар ястан үндэстэн амьдрдгийг, ямар үүх түүхтэй тэр их сонирм бай. Чи сумаар яваач гэхээр би чи тухайн үед одоо энэ аймагуудыг холбосон засмал зам ч гэж бараг байгаагүй шүү дээ.
Тэгээд тэр 21 аймаг тойрох гэж одоо 2 сар хагсын хугацаанд чинь бас үүл тамаа цайсан шүү дээ. Би нэг зурглааш дагуулад яг нөгөө өөрөвчтэй айлэр явсан шүү дээ. Бараг хойлохнаа юу? Тэг хойлохнаа. Тэгээд хойлохнаа явж байхад манай зурглааш нар шантраад за болио болио одоо дараагийн аймаг руу би явж чадахгүй гээд биш мөр тэр айлт чинь бараг 3-4 зурглаас сольж явсан шүү дээ. Тэгс уусгасан. Тэгээд тухайн үед би цагаа олтон байсан. Цагаа олтон байсан. Веган цэвэр урмал олтон байсан шүү дээ. За хөдөө. Би чинь баг хөдөө ингээд явж байгаа л за зарим газар урмал хоол олтхгүй зүгээр далах личо идэл ингээд явхад би ингээд ядрахгүй айгүй гоё ингээд сэргийг яваад явчих жоо. Тэгээд надтай хамт явж байгаа зурглаач чинь хоёр хүний хоол идэн заяа. Аха. Баян үлгэр чинь нөгөө нөгөө мах цахи чинь чанаал ингээд шалан одоо гоё дэлсгэр дээр ингээд тавиал ингээд би ч нөгөө мах идэхгүй юм чи яах вэ? Нэг ганц нэг ногоо ойр зур далах тарайг нь идэл. Тэгэл өөрийнхөө хоолыг зурглаач төгөөд байхад л манай зурглаач хоёр хүний хоол идсэн юм л ядраа л өглөө мөглөө босч чадахгүй. Чи нэг өглөө нарны зураг аваатахаа чихэр нөгөө чи авахгүй. Би ч оо ямар сони юм бэ гээд. Тэг би баг хоолгүй юм шиг явсан юм би ингээд 21 аймаг яг жоох ядарсан. Гэтэ ингээд чөлөөтэй яваад ирчих жоохгүй. Тэгэхэд л дөрүн зурглаач шантраал яа ёстой явмаар гээ нэгэл. Тэгж явж исэн хүн чинь яг 330 сумаар тойроод нэвтрүүлэг хийнэхээр надад юу санаа багтаагүй байхгүй. 330 сум байгаа юм Монголд. Чи яг аль биш стад юу тоогоор 330 сум. Яг том том тоснод байгаа шүү дээ. А тэрийг оруулах юм бол одоо бараг 400 гаруй. Бараг 400 хүрэх бах уу. Тэг ямар ч бүгднгээр нь явсан зорилго байгаа. Тэгээ тухайн үед бол би бол юу 21 аймаг тойрох гэж тээ зовж исэн юм чинь над миний санд багтаагүй байхгүй. Тэгсэн чинь маш олон хүмүүсээс над руу ингээд санал ирээл те. Ханаас ч миний утсыг хайж болдын телевизлөө холбогдоод тэр баясгалантай нэг ярчмаар байна гээл. Тэнгүүд л нэг ах ярьж байгаа байхгүй. За ах нь одоо хотод орж ирээд бараг 20-30 жил амьдарч байна те. Ах нь бол одоо тийм аймаг, тийм сумын хүн юм байгаамаа. Манай суманд ийм гоё өндөр хайхан байдаг, ийм гоё одоо үүх түүхтэй гоё байгаль байдаг. Тэр юуроос ингээд нэвтрүүлэг зургтар ерөөсө гардаг уу? Одоо манай хүмүүс том болцсон. Чи ингээд аавынхаа төрсөн нутагт очиод ингээд үзээч. Би н хаяа нэг хөдөө нутгаруугаа явна. Тэгээ хүмүүстүүдэд дагуулод явах гээд хүмүүсд явдаг уу? Би чамайг дагуулж явах гээд. Тэгэхээр чи ингээд манай суманд очиод нэвтрүүлэг хийгээд тэрийг ингээд хүмүүст хүрэх юм бол би яаж хүмүүстүүдэд үзүүлэх гээд тийштэй. Аавынхаа төрсөн нутаг энэ сайхан өндөр хайрхан уул чи ийм гоё түүхтэй гээд. Ингээд гихмичлэн хүмүүс яриад байхгүй. Тэгэхээр би ойлгосон. За энэ бол ерөөсөн нийгмийн өөрийнх нь шаардлага юм байна. Тэгээд энэ олон жилийн хугацаанд одоо яг энэ бүх сумаар явсан нэвтрүүлэг контент бол хийгдэж байгаа юм байна. Тэгэхээр энийг хэрвээ би хийх юм бол миний хувьд маш их одоо тий нэгдүгээр Монгол хүн бос төрснийх нь Монголынхаа бүх суурин газар сумыг өөрөө үзье, нүдэрээ үзье. Тэр агаараар намсглах юм усын нуй. Тэр ёс заншлыг би мэдээ. Тэр суманд нэг хоёр өдөр амьдраад үзье тий. Энэ бол миний амьдрал бол бас маш гоё өөрчлөлт байхгүй. Тэгээ энийг гоё үнэн бодтоор нэвтрүүлэг болгоод ингээд ямар сан Монголын энэ цаг үеийн одоо түүх болгоод ингээд үлдээчихье. Гэл зөриөл явсан. Тэгэл энэ хугацаанд шантрах юм зөндөө байна. Тэгээ сүултээ би чинь эхлээд бол яг нэг ганц нэг боломжоор зурглаачтай явж исэн. Тэгээ сүултээ нөгөө эн чинь уг энэ соён гэгэрүүлэх нутаг орныг танилцуулна. А хотын төвлөрлийг сааруулахын тулд тэр сум орнуудыг сурчлах үйл ажиллагаа бол үгүй төрийн ажил байх хэрэгтэй байхгүй юу? Бүр төр бодлогоор одоо ийм контентийг дэмжиж хөрөнгө санхугаар туслаад ингээд үзүүлэх байтал төрийн оролцоо бараг байхгүй. Би ч яг үгүй ганц нэг санал энэ төр зарим нэг гишүүдэд энэ соёлын яам гэсэн сүл байгуулагдт нь бас нэг төсөл мөсөл өгсөн. Тэгээ манийга тоот юм бэ лээ. Айгу харамсалтай. Тэгээд яг өөрөө бор зүрхээр ингээд ганцаараа та ямар сэ энэ зүв зүйлийн төлөө ингээд бас амьдралынхаа энэ сайхан 10 хэдэн жилийг бол ингээд өнгөрүүлж л байна. Дахиад одоо яваагүй сумууд байна. Ямар сэ нэг монгол хүн болж төрснийх яаж хийж гүрийж байгаад монгол орныхаа бүх сумыг гоё түүх болгоод үлдээм. Хойлоо чинь тэгээд нөгөө би чинь бас сайхан гар штэ. Хамаагүй ярина штэ. Нөгөө асуултыг чинь би одоо сайн сандлаа л та. Хитний нэвтрүүлэг хийсэн бэ гэдээ асууж исэн шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанд ингэсэн байна. 13 аймгийн за миний тооцоогоор нэг 250-60 сумаар явсан байна. Тэгээд нийтдээ 2000 одоо
500 600 цуур нэвтрүүлэг. Тэгээ нэг чинь 7 хоногт нэг гарахгүй. 14 хоног сард нэг дугаар гарахгүй шүү дээ. Нэг амралтын өдөр одоо викендэр ч юм уу гарахгүй. Өдөр болгон ингээд сериал кино шиг гаргадаг байхгүй. Тэгэхээр юугаар их онцлог. Өдөр болгон гаргадаг бараг дасралтгүй шахуу одоо 10 жилийн хугацаанд гарлаа. Хамгийн их нэвтрүүлэг, хамгийн их олон давтамжтайгаар гардаг. Тэгэл хамгийн ихсэн л одоо рекордуудыг эвдээл явж байгаа шүү дээ. Тэгээ энэ нэвтрүүлэг хийсний дараа маш олон хүмүүс дуурайж хийсэн. А за. Телевизүүд, студиуд ингээд эн чинь багаараа явж хийд юм байна л та. Тэгээ багаараа явхаар чинь адаглал нэг том машин. Тэгээл жолооч, бензин, зураглаач, одоо юу гэдэг нь менежер тэ? Ингээл ихэрс нэг доорож 4-5-ны баг явна шүү дээ. Тэгэхээр энэ маш их зардал гарна. Тэгээ очиод буудлын хоол унд идэн, за яг хөө зарим байл бол ингээд дайл сайлан тэ? Ингээл явлаа гэхэд л багаараа явхад бол маш их зардал гарах байхгүй. Тэгэхээр энэ нөгөө телевиз үчин бас нөгөө хичүү шүү дээ. Тэгэхээр бол яг энэ төслийг ингээд хийх гэж үтсэн, оролцсон орлого зөндөө гарсан. Тэгээд ихэнх нь буугаад өгцөн тий. Тэгээд одоо сүүлд бол яг нөгөө зоригт тэгээд нэг ах байгаа шүү дээ. Тийм зоригт ах. Тий. Тэр хүн бол одоо бидний сөхөн монголчууд тэгээд бас хийгээд тэр бол ингээд амжилттай явж ах шиг байна лээ. За нэг TV8 телевизийн бас яалаа нэг 2-3 охин годгоноолаас ингээд хөдөө орон нутгийг харуулаад ингээд явцсан. Одоо бас зогссон юм шиг байна. Тэгээд энэ бол өөрөө маш их зардалтай төсөл байхгүй. Тэгээд энэ би авсархан яваад ганцаараа авсархан явж байгаа тултай ингээд өнөөдөр яваад байгаа. Биш ганцаараа яваад өөрөө зураг аавна. Ингээд камерыг хөлдөөр тавьжгаад камерынхаа дэлгэцийг монитор болгож эргүүлж харжгаад ингээд палана тааруулна шүү. Тэгээд ингээд Нааша чааша гэж ингээд зураглаач найтаха болцсон нь тийм ганцаараа явдгүй. Тэгээд өөрөө ингээд сул дүрснүүдээ гар дээрээс байт юм хөлдөөрөөс төөж аавна. Дороноо нисгэн өө тг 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 гэж цомын дэгүр мэгүр нисгээл гоё байгаль байгаль түүгэн турс газар бол дороноо нисгээл эхлээд бол би чинь хар хорин дээр Өвөрхангай аймгийн хар хорин дээр ингээд дороноо нисгэж байгаа нэг том антин байдаг шүү дээ нэг нөгөө уцны сүлжээний антин ингээд нисгэж байгаа антин мөргөл тухайн үе чинь тэр DJI юу лээ нөгөө Mavic Pro гэдэг нэг тухайн үед л хамгийн үнэтэй аймаг гоё дорон гарч ирсэн. Би тэгэл байгаа мөнгөө өстэй нарийлж байгаа л за энэ нэсэг хэрэгтэй юм чинь нэвтрүүлэх бас гоё болгоно гэдэг утгаараа тэр дорооныг би их дэлгүүрийн уртлын DJI-ийн салбраас тэр дорооныг авчихсан. Тэгээ дүнгийн аваад удаг ихний жилдээ анти мөргүүлээ. Гэхдээ яг нөгөөтх мэн ингээд далавч моловч нь голцоогаад ингээд яг арай эвдэрчээг байхгүй. Тэгээд ах дороо мороо нисгэ чин тэгж л сурч ийлээ. Тэгээ сүултээ бол одоо дороо мороо нь ч бас лаг үдэрдэг үс. Тэгээд дороо нь нисгэ чин өөрөө зурга авчин. Тэгээд матаж хийлэхэр чин бас тухайн үн салинжуулан тэгээл маш их зардалтай учраас сүултээ өөрөө матажаа хийж байгаа. Тэгээ одоо эн чин матажаа хийж байгаа. Өөрөө санаачлаад, өөрөө найруулад, өөрөө хөтлөөд, өөрөө зургийг аваад, өөрөө монтажлаад. Тийм. Ингээд 4-5-ны ажлыг нэг хүн ичгэр арайд нөгөө тэр их зардлаа хэмжиж байгаа байхгүй. Бизнес одоо сүүлийн хэдэн жил зундаа бол зүгийн аж ахуйг дагаад, зүгийг дагаад хөтөө амьдарч байгаа. Сэлэнгэ аймагт байгаа. Сэлэнгэ аймгийн Шамар Алтан булаг тэр хавтаа од тий. Тэр хавар ингээд яваадддаг байхгүй юу? Зүг зүг. Тэгээд нөгөө зүгийгээ бэлчээрлүүлээл явна шүү дээ. Тий, зүгийг аваа явна тий. Тгий хөтөө амьдэрч хаад бол яалтчгүй заяа. Аа. Хөтөө сайхан амьдэр гэд. Сүтөө сайхан амьдэрч болж штэ гэ тэ. Тий. Хотын хүмүүс бол одоо ярдэн штэ. Тий нэ тий. Одоо хөгшөрсөн хойно одоо хідэн малаад хөтөө гарахыг сая. Үнэн дээр чадахгүй штэ. Тий. Одоо хөтөө нэгэнд сураагүй хүн тэ. Хөгшин болон гэдэг чи би одоо нөгөө гар хөлийн их чөлөөг алтна гэсэн. Тим босон хойно гинт хөдөө очиод хийж үзээгөө малн гэдэг ч юм байж болохгүй асуу. А тэгээд бас нөгөө би одоо хөдөө оронод амьдртаг болохоор ингээд харахаар сургуул соёл байна. Тий. Тий. Имлэг байна. Тий. Тийм үү? Тий. Одоо тийм амьдралт хэрэгтэй. А дэд бүтцээ болон гэдэг нэг сургууль боловсролын байгуулгын хоттой бол одоо нөгөө харьцуулж чадахгүй төвшин одоо нөгөө хүртээмжтэй одоо хөдөөчход гимтэхэд яах вэ өвтөхөд яах вэ гэсэн айц төрхөр юмнууд идэх байхгүй юу. Тэгэхээр
одоо шууд зүгээр хөдөө гар гэдэг хөдөө яв сайхан амьдран гэдэг чи тийм амархан бол биш. Гэхдээ Европ руу чичсэн би чинь нэг Европ руу явж үзчихсэн хүмүүс шүү дээ. Яг л чи амьдэрчсэн хүн биш үү? Би чинь Европи зүү Европ орнууд руу явж илаа. Нөгөө хамтлагч гоё шүү дээ. Бид нар нөгөө энэ тэнд амьдэрж байгаа монголчууда зориулаад тий Англиондд очиж тоглолт хийж илаа. За тэгээд ийшээ Шанха, Сеул энэ төр гэл тий нөгөө урлагийн ажиллаараа бол ингээд очоод бас тэр орны хөгжил цэцгэлтэй хүмүүс нь яаж хөдөлмөрлөдгийг яаж ёс зүйтэй соёлтой ах цахаа хөндлөлтэй тий мэдл хөндлөх ёс гэл тий эн чин айгүй гоё ихгүй юу. Тэгэхээр монголчууд гэсэн одоо бас нэг үеийн бодвол бас өөр болж байна тий маш гоё соёлтой мэдлж хөндлөдөг болж байна ах цах гэд ялангуяа манай шинэ үеийн залуучууд бас өөр болж байна гоё байна. Тэгэхээр эн чин бас нөгөө юм чөлөөтэй болоод монголчууд гадшаа тотшоо чөлөөтэй явж сурч ажилдаг босны бас үр дүн шүү дээ. Хэрвээ бид нар хаалттай орон байсан бол яах вэ? Нөгөө хойд солонгос шиг байвал одоо бас чанга шүү дээ тий. Тэгээ Европ. Гоё л юм. Тий. Европын хөдөө орнууд ч айгүй гоё шүү дээ. Одоо ингээд бид нар чи нөгөө Европын хөдөөш хурдны замаар яваал тий. Тэгэл ихэвчлэн нөгөө хотын төвдөө нэх амьдраад байх сонирхолгүй. Хотын төвд бол одоо юу гэдгийг сургуул соёл одоо дэлгүүр шоп тэгээ шопинг итгэрл байгаа шүү дээ. Тэгээ нөгөө яг амьдрал нь бол ингээ хотоосо гараал тий хурдны замаар яваал нэг одоо юу гэдгийг 50 км 100 км 150 км ш амьдэрж байгаа шүү дээ. Тэгээ хурдны зам нь ингээ тий чөлөөтөө сайхан яваал ингээ бүх заах тэмдэг зам харуун ойлгомжтой ямар ч тэнүүх хүн ингээ машина барьа явчихна. Тэрлээгээ урдуур хойгоор дайраад авахгүй өрсөд авахгүй. Одоо би одоо чи гээл тий. Одоо ингээ хоёр зам явж байгаа нарислаа хэд тий. Гадных нь бол нэг нь ээжлэл ингээл явчих жоо. Манайх нь бол ингээл өө дайрал хажуугаас орох ч гэнэ оролцохгүй тий. Бас тийм муухай амийн бодчихлохгүй шүү дээ. Тэгэхээр ингээд сөөлжөөд явчих хэрэгтэй байхгүй. Гэтэ бас нэг үе бод бол манайх бас тийм болж илээ хөөх. Ингээд зам нарисаа дэрэнгүү тий. Ээжлэл орж байгаа нь бас болж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар гадны орны тэр одоо сайн туршлагаас бас санаа аваад бас хүн чинь ичих булчирхай байж шүү дээ энэ чинь бас нэг тий гоё амьдрил та алийн болгоо ингээд нэг ок гэдэг шиг амьдрах юм байх юм шүү. Тэгэхээр одоо нөө яалтчгүй төр засгаас одоо эмнэлэх одоо солонгос энэ үү Европ байна уу тий Япон байна уу хөдөө орнууд ямар байд юм тий тэр тийм проблем ба асуудал байгаа. Томоко найс нугаас одоо энэ 10 жилийн хугацаанд яг наад тийсэн судалгааны ажил хийсэн. Найз нь судлаач юм шүү дээ. Найз нь юу дуучин мэрэгчлээ. Хоёрдугаар дэх юм бол одоо график дизайнер тий. Одоо монтаж эвлүүлэг хийдэг бакалавр тийм мэрэгчлээ. Төрийн захиргааны удирдлагын магистр тий. Оо тий. Бас 17 онд Роял Академиг төгсчихлээ. Одоо найз нь хүмүүнлэгийн ухааны их сургуулийн сэтгүүл зүүн доктор сурч байгаа шүү дээ. Оо за. Тий одоо Ягаад сэтгүүл зүг гэдэг нь өөрөө маш их чухал салбар юм байна. Би ч одоо яг хоо импресацаар тий нэг урлагийн хүн тайснаар гараад нүр хагарсан гэдэг утгаараа ингээд зүв буруу хамаагүй чалчаад яриад ингээд нэвтрүүлэг хийдэг байсан байх шүү дээ. Тэгээ одоо бол одоо энэ соёон гэгэрүүлэх нөлөөллийн контент хийж байгаа юм бол одоо дураараа буурч болохгүй юм байна. Ёс зүйтэй байх хэрэгтэй юм байна. Яг хоо чөлөөтэй байж болно. Тодорхой хим хэмжээнд чөлөөтэй байж болно. А хараал ерөөл одоо арих дарс одоо юу гэдэг тийм буруу зүйлээ сурчлах. Одоо яг зарим нэг сошиалын контентууд тийм л байна л та. Хүнийг сохтоож байгаа ярилцдаг ч гэдэм юм. Эсвэл ирээ цэргөө, инээгээл хүн амьтны нөгөө болсон болоогүй санаата санаагүй баянгуудын дилгээл ингээл те. Бас энэ бол ингийн чөлөөтэй юм шиг нэ зарим зүйл дээр бол ингээд нэг буруу үлгэр дүүрэл өсвөр үеийнхэнд өгөх гээд байгаа ч юм шиг ийм зүйл над бодогддог байхгүй. Энэ утгаараа би нэгэнт нөлөөллийн одоо сэтгүүл зүй хийж байгаа учраас бас тэр онлайн мэдх ёстой юм, ёс зүйг нь ойлгох ёстой юм, зөв одоо зүйлийг хэлхийн тулд бас тэр номын сонсох ёстой юм. Тэгээд судалгаа хийх ёстой юм. Энэ утгаараа хүмүүнлэгийн ухааны их сургуулийн одоо сэтгүүл зүүн доктор хамгаалах гэж ингэ явж гин. Тэгээд энэ утгаараа хүн чинь л юм ойлгох тусам уулан бас ингэ дараахан болд юм биш үү? Хуучин чи оо алаад үгүй яадаг ингэ л ингэ явдаг гэсэн. Одоо ч ингэ аа ингийн биш үү гэд бас юм ойлгохгүй л ядаал явж гин. Тэгээ энэ утгаараа судлаач гэдэг утгаараа сум юу нэг яагаад төгчихсэн юм яавал сумд хүн амьдрах ёстой гэдэг
олон гаргалгаануудыг би ингээд судлаад гаргаад байна шүү дээ. Тэнгүүд хот хөдөөгийн ялгаа арилгах юм, арилгах ёстой юм. Тий, арилгах ёстой. А хөдөө суманд палента жорлон тий халуун хүүтүү усаа шийтгэх ёстой юм. А сумдаачсан төв дотроо засмал замтай байх ёстой юм. Тоосчл босгүй байх ёстой юм. А баг хотоос илүү суманд илүү амар тайван эрүүл эко орчинд хот хөдөөгийн ялгаагүй сайхан амьдарч иж таны яриад байгаа нөгөө хөгшин настай хүмүүс чинь тэнд амар амгалан амьдрах боломж үүсэн шүү дээ. Тийм, тэгээ сургуульд шил тэгчээс одоо гэр бүлтэй хүмүүс чинь тийш явна шүү. Одоо хөдөө амьдарч байгаа одоо уурхайд амьдарч байгаа хүмүүс нь тэг ихийн ингээд гэр бүлийн орхиод явдаг ч гэдэг үү тийм самарлуу одоо нөгөө хөдөө байгалийн даалдах баялаг гэж байгаа шүү дээ. Одоо нөгөө ганцаар явна шүү мэдээж аав нь ч гэдэм үү тийм ахан ч гэдэм үү. Тийм биш одоо нөгөө гэр бүлээр амьдрах нөхцөл байдал тийм одоо эмнэлэг болон сургууль хамгийн түрүүнд яагаад тэнд тэр одоо үйлчлэгний байгууллагууд ингээд муу байгаа гэх юм тэнд одоо эмч очоод ажиллахад тийм сайхан хот хөдөөгийн ялгаа арилаагүй учраас тэнд одоо орон байрны асуудал хангамжийн асуудал тийм сэтгэл хангалуун амьдрах орчин үүсэх учраас нөгөө эмчлэр чинь хөдөө явах дурггүй байгаа гэдэг шүү дээ. Яг нь төр засгаас нэг арга ятсан бодлогууд барьж байгаа юм л да. Одоо хөдөөгийн нэмэгдэлч гэдэг юм уу ингээл тэр нь за яах вэ одоо нэх хэрэгтэй ч юм хэрэггүй ч юм уу тий. Тэгэхээр ерөөсөө энэ зөв бодлого энэ судлаачдынхаа үгийг сонсоод тий энэ одоо дээр уус чинь манисгүй тоохгүй шүү дээ. Бүгээр тэгэл нэг сонголт хийхээрээ дандаа л нөгөө компани захирлууд ингээд сонгогдчихдаг. Уг нь бол нөгөө бид одоо бодлого боловсруулалт төвшөнд бол салбар салбарын судлаач мэрэгчтэнгүүд яг зөв хүмүүс ингээд гарах ёстой байхгүй. Гэтэл манай тогтолцоо буруулсан. Тэгээд дандаа компани эзэд очдаг. Тэгээд компани эзэд нь очихоороо мэдээж хэрэг олонх болсон одоо арт түмнийгээ бодхоос илүү тэгэл нэг байгаа дүрм жилдээ одоо юу ч хийдгийг тийм. Тэгэхээр бол одоо бас нэг үе явдвал манай монголчууд сэрсэн байна. Зүв бурууг ялгаж салгадаг болсон байна, тийм ээ. Тэгэхээр одоо энэ 24 он чинь манай сонгуул болох ч юм шүү дээ, тийм. Тэгэхээр хөгшин залуу гэлтгөө одоо ерөөсөө зүв хүмүүсийг сонгоод бас улс орныг аврах хэрэгтэй байхгүй бол цаг ирчээд байна л да. Одоо би бас боддtiin. Төрийн төлөө охтон боож өгөхэд яах вэ? Өөрийгөө засаа гэрээсээд төрөө засах нь бас гээл нэг юм бала өгнүүд байдаг байхгүй. Энэ бол ерөөсөө хотлоо байхгүй. Ерөөсөө салбар салбарын зөв бодолтой их оронч үнцрэг үзэлтэй амиа боддгоо мөнгөний хойноос нэг яваад байдгүй. Ийм л хүмүүс гарч ирмээр байгаа байхгүй. Би бол тэгж л боддتي. Тийм үү? Гэтэл одоо мөнгөний төлөө амьдрахгүй байхаар одоо хин тэр хүний амьдралыг хангаж өгөх юм одоо Монголд хэцүү шүү дээ. Би бол мөнгөний төлөө амьдарч байгаа. Би бол мөнгөний төлөө амьдрахгүй. Мөнгөний төлөө би бол гоё түүх бүтээмээр байна. Гоё нийгмийг л үлдээмээр. Мэдээж хэрэг хүн ингээд зөв зүйлийн төлөө явж хахад хүссэн үсэгөө санхүүгийн асуудал шийдэгдээ явчихдаг байхгүй. Тэгэхээр заавал мөнгөний төлөө улаарч явж ерөөсөө болохгүй. А тийм шээ. Гэтэл одоо нөгөө би чи одоо зүгээр аж ахуйгүй шүү дээ, тийм. Тийм. Бусдын сайхны төлөө биш дээ. Миний сонирхлоор бас би одоо өөрөө одоо одоо бизнес амбиц байж байгаа дэнийг чинь хөгжүүлж байгаа байхгүй юу? Тэгчиж гайгүй явчих. Одоо энэ дээр хэрвээ те бид нар те бусдын төлөө гэсэн худлаа ингэж зориг гаргаж ирэх юм бол манай компани кэс тус. Тийм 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 тийм. Тэгэхээр бас л мөнгө бол бас чухал биш те. Чухал чухал те. Тийм. Мянга одоо сайхны төлөө байсан ч гэсэн хүний амьдрал чи одоо сайн дурын байгуулах биш юм чинь те. Аха. Бас санхүүгийн бас би даасан байдал нь маш чухал юм болов уу гэж боддоо. За мэдээж хэрэг одоо юу гэдэг тодорхой хэмжээний орлогын өсвөртэй байх хэрэгтэй. Тэрийг тогтмол явуулаад ингээд гэр бүлээ тижээгээд ингээд аваад явах хэрэгтэй. Аа энэ бол нэг тустай асуудал. Одоо олонний төлөө нийгмийн төлөө ингээд зорж байгаа хүмүүс чинь яг тэр ажлыг хийхгүй өөрсдөө л яваад штэ. Тэгэхээр тэр тусдаа бизнесийн асуудал тусдаа явдгаар яв. Нийгмийг сайжруулах, нийгмийн төлөө зориг зүрхтэй зөв хүмүүс бас тусдаа байх ёстой байхгүй юу? Тэр улсууд чинь энэ улс орныг зөв бодлогоор, зөв чиглэлээр хөгжүүлээд тэг хаан болох байгаа
болохгүй байгаа газар нь алдаад дутагдлын засаад тэр хууль дүрм журм нь тээ хөрсөн дээр нийцэхгүй хууль бол тэрийг дорн засан сайжруулаад тэрийг хэрвээ тухайн хүн өөрөө мэдхгүй байлаа гэхэд тухайн салбарын одоо мундаг мундаг судлаач эрдэмтдийг цуглуулж байгаа баг үүсгээд тэр кейс дээр ажилуулад тэрний дагуу зөв хуйлууд гаргах хэрэгтэй байхгүй. Тэгэхэд манайхан ингээд санааны пангаар тий 6 настай хүүхдийг сургуульд оруулуулаад тэр хаа байсан барууны тэр одоо тогтолцоог монгол шууд босч байгаа байхгүй. Хөдөөний малчин айл жишээлбэл одоо 12 жилийн боловсруулалт ямар ч хэрэггүй байхгүй. Тэр аав ээж хайжууд ингээд баг мөөгнөөсөө гараагүй хүүхдийг чинь 6 настай хүүхдийг дотор байранд авчиад сумын тэмдэр хайчаар ээж нь тэр нялх хүүхдийн төлөө сумын төвлөө орж тэ хашаа бариад гэр юм уу байшин бариад тэ малчууны амьдрал хоёр болчихж байгаа байхгүй жишээлх юм бол нөгөө сургууль боловсролыг яах вэ? Энэ Монгол таарсан боловсрол байх хэвээр. За. Тэ. А юу гэдэг 10 жилийн боловсрол 12 жилийн боловсрол ийм ялгаа ийм байна. Дэлхийн хүлэн зөвшөөрөхгүй байна гэтэр гээд гадагшаа явж сургууль сурдаг хүн хэд вүлээ. Гэхдээ 10 жилийн хугацаанд бид тэр 12 жилийн боловсрол шиг боловсролыг эзэмших боломж байгаа шүү дээ. Би бол одоо 10 даа нэг төгссөн тийм. Бид нар үед бол одоо 1-10 хүртэл сурдаг гэсэн. Хөдөөний малчтын хүүхдүүд 8 настай дотор байрандаа амьдраад ингээд аав ээж нь тэр хөдөө сайхан мал хариул явуулдаг гэсэн. Одоо тэр бол алдагдцсан бохгүй. Энэ дээр ямар гажиуд гарсан бэ гэхээр уулын мохорт нөгөө нэг ирчин хүн хүч нүрэхгүй мал малаа хариулна. Тэгээ босон болог хоол хийж идэнэ. Эхтэр үний хоол чинь шал өөр шүү дээ. Нөгөө хүн чинь буруу зуруу хүүтэн нойтон хоол идэхээр тухайн хүний эрүүл мэнд муудна. Дороот нь ингээд насчлт нь багасна ч гэдэг юм уу. За хоёрдугаар эхнэрээсээ холтохоор би хоолтур сэтгэл холтон нөгөө гэр бүл салалт явж гээ. Гуравдаарт нөгөө ирчин ганцаардад ирэхээр архи ууж гээ, архинд орж гээ. Ингээд гажиудлууд ингээд сүрүүлэх гажуудл үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хуулийг одоо шилбэл 12 жилийн боловсролын хууль одоо 10 жил үйлчлэж байгаа байхгүй. Энэ бол буруу юм а гэдэг малчтэн ч мэдчихээн, төр засгийн ч мэдж байгаа юм нэ. Яагаад энийг засах залруулахгүй байгаа? Залруулах ёстой байхгүй. Энэ бол зөвхөн хөдөө нэг гажууц хөрсөн дээр нийцээгүй хууль гаргасны зөвхөн нэг жишээ юм. Яг энэ бичлэн маш олон тийм буруу хууль, буруу зүйлүүд хөдөө орон нутгад байгаа байхгүй. Энийг засах залруулж иш та битрий яриад байгаа хот хөдөөгийн ялгаа арилж шүү дээ. Хөдөө зөв хөгжлийн бодлого явагцсанараа бид нар дөрвөн уулын дунд ингэж харах шиг амьдрах биш байхгүй. Монгол орондоо эзэн болов, Монгол орныхон өнцөг болон бүрийг өөрснөө харж хинаад тий ингэж бид нар энэ баялагтай эзэн эх орондоо эзэн болж амьдрах хэрэгтэй байхгүй. Яриад л зөндөө юм байна. Тэгээ энэ тухай миний судалгааны ажлын талаар жиштэй бүгдээрээ тустай сайхан ярих бах цагаа нь тий. Тэгээ ийм хүмүүс юм байдаг юм байна. Билгий авъя. Оо. Уучлаарай нэрээ. За манай энэ Take Off хамтлагийн бас сүлд гаргаж ирсэн. Энэ 15 жилийн өдөө зориулаа гаргаж ирсэн. Гэрэлт хайр гэдэг цомог байгаа. Ингээд. Одоо 5 жилийн өмнө гарсан. Тий, энэ бол 5 жилийн өмнө гарсан. Манай Take Off хамтлагийн цомог. За энэ цомгийг Томоко зоо билгэлээ. Би ч одоо энэ уран бүтээл тал дээр бас зөндөө мэдэн штэ. Зөв зөв. Одоо энэ жишээлбэл Secret гэдэг одоо Байсука гэдэг тий. Энэ болохоор миний би дас хоёр дахь цомог. Эний өмнө чинь Metro Sound буюу Эх хотын шуугаа гэдэг одоо British pop ч alternative rock чиглэлийн тим цомог гарсан. Энэ бас ялгаагүй амьд хөгжимтэй. Тэгээд дууны ай үгийн би өөрөө зохиодог. Одоо singer songwriter гэдэг шиг. За Take Off хамтлагтаа бас pop чиглэлийн бас дуунуудыг би өөрөө зохиож хийжсэн. За бас нэг юм хүн байгаа. За баярлалаа. За сүүлдэх юм бол Томоко мэдчихсэн нэг нэг юм. Үлгэрийн Баатар шиг хувцлаад би нэг Матам гэдэг нэг шинэ артист гаргаж байгаа шүү дээ. Тэр нь яг уу өөрө продюсер хийгээд өөрөө өөрийнхөө дүрийг удирдаад өөрөө хувираад хувираад тэгээд тийм үлгэрийн сэдвтэй одоо Матам гэдэг нэг дол биш 7 хүүхдтэй тий. 7 хүүхдтэй. 7 хүүхдтэй аа. Тэгээ танай машин автобус уу гэж би асууж ирсэн шүү дээ. Тэгээд 7 хүүхдийнхээ нэрний ихний үсгээр одоо Матам гэдэг тийм артист нэм үсгээд. Тэгээ энэ нь болохоор яг ямар уран бүтээл хийх вэ гэхээр одоо тийм электро хаус одоо юу гэдэг клуб маягийн хөгжимдэр. Тэгээ тэр нь болохоор зөвхөн барууны хөгжим биш ингээд Монгол этник одоо үндэсний дуу хөгжим холио
араб хөгжим халиод ингээд нэг юм сонир шинэ эсэл гаргаж ирж байгаа хөөхгүй. Тэгээд дууны өгүүлэм чинь дандаа нөгөө бидний сонсч өссөн нөгөө үлгэрүүд биш үү? Тэрийг ингээд орчин үеийн хэлбэрт оруулаад өнөө цагийн амьдралыг ингээд тий ёгт маяг хэлбрээр илэрхийлээд ингээд уран бүтээлд гаргах юм. Эхнийх нь Эмээвөө Писаа гуру гэдээ одоо бас одоо манай энэ нийгмийн амьдрал юу болж юм, төр засаг яаж юм, энийг тойрон утгаар үлгэрийн сэдвт оруулаад ингээд клиптийн затсан байгаа. Хоёрдугаар анги нь хийгдсэн шүү дээ. А за. Тийм одоо Эмээвөө Писаа гуруийн хоёрдугаар анги. Эн чинь бол одоо нэгдүгээр анги шүү дээ. Хоёрдугаар анги нь болохоор Улаан Малгаат. А за. Улаан Малгаат гэдэг нэртэй бас ийм электро хөгжимтэй. Аха. Бас энэ өнөөгийн амьдралыг одоо бас илэрхийлж байгаа. За за. Тэгэл одоо нэг харанхуй айн дунд ингээл явж исэн чинь л ингээл тэ одоо юу тэргэл саран тэнгэрт гарсан байлаа. Сөрөг чоны уйлах чимээ хамаг биеийг минь арзаалгаж байна тэ. Улаан малгайтай төрсөн охин хайчгаа мэдхгүй зогсож байлаа тий. Тэнгүүт юу? Я би яг текстээс нь яриад байгаа байхгүй. Тэнгүүт өндөр модтын оройд ийгүү өлөн шууд эргэлдэж байлаа. За энэ бол яг текстийн санаа. Гэтэл энэ цаагаараа тойргоор ёктоор тий тэр сүрэг чон гэдэг бол одоо нөгөө хан цатгаан мэдсэн уус төрчих гэдэг юм уу тий. Өлөн шууд гэдэг модон дээр өрнсч штэ. Одоо яг бидний амьдарч байгаа нийгмийг үлгэрийн сэдвт оруулаад ингээл ягт хэлбэрээр ингээд илэрхийлээд байгаа хөөхгүй. Тэгээ нэг улаан малгай төрч яад нэг анчин гарч ирэн те. Нөгөө чон нөгөө улаан малгай тиймээ улаан малгай тий залгингууд анчин гарч ирээд гизэн хаглаад ингээд аваад үлгэрд дуусна штэ. Тэгээ яг энийг л орчин үеийн одоо бидний амьдралын хэмнэлд оруулаад электро өвчин дээр илэрхийлж байгаа хөөхгүй. Тэгээ одоо клипний зураг авалт нь хийгдэж байгаа. Тэгээ тун утхгүй одоо бас их сонин их сонин уран бүтээл гарна. За Take Off хамтлах энэ 15 жилийн ой хийсэн цомог бол одоо 20 жилийн ой болж байгаа юм бэ. Тэгээ 20 жилийн хугацаанд танай их юу яасан шүү дээ одоо нөгөө тэрэлчэд билүү хэдүүлээ. Тэрэлчэд хэдүүлээ нөгөө би нэвтрүүлэхт орсон да. Тэгэхэд бас бодчихсон. Ерөн ингээд таны хамтлаг айгүй эвтэй найртай сайхан хамт олон тийм ээ тийм шүү айгүй үнэ яг үнэ шүү. Ер нь бол хамтлаг болж явна гэдэг бол бас их төвчээрийн асуудал байдаг юм байна. Тэг хүн болгон одоо өөр ертөнцтэй шүү дээ. Өөр өөрийн характертай. Тэгээ би өөнийгөө хүндлэн тэр үнийг ойлгон тий. Яг хүн заримдаа хүний сайхан чанар байна. Бас хүний сул тий муу одоо муу чанарч гэдэг хайшаа мэдээ тэгэл тухайн үнийг би өөнийг ойлгох хэрэгтэй юм байна. Тийм. Та мэдээж таалагдахгүй юм байгаа шүү. Байга байлгүй. Би ч гэсэн одоо минийсэн таалагдахгүй зан чанарууд байгаа шүү. Тэгэхэд бид нар би өөнийг хүлэн зөвшөөрж тэг ойлгож энэ ямар шалтгаанаас ийм зан аргашин гаргаж ийн яагаад ийм хүн юм гэдгийг бид нар ойлгодог тул та өнөөдөр хүртэл явж байгаа. Тэр утгаараа манай хамтлагийн одоо баг юм байна. Бас гадагшаага тий Астер руу одоо ажил амьдралын шаарлаар сурах амьдрах гэдэг шалтгаанаар бас ингээд хамтлаасаа гарч исэн. Энэ дээр бол байхгүй шүү дээ. А тий эргэж ирсэн. Тэгээд бид нар гуруулаа олцсон байж байгаа. Энэ чи бой бэнд хамтлаг гэдэг чи одоо гурван хэр бас яг байж болно л дээ. Тэгтээ бид нар анханасаа ингээд дөрвөр дөрвөн хоолоос алгаад дуулжсан чинь нэг л ингээд нэг хөлгүүч юм шиг гаргуулж юм шиг санагдаж шүү дээ. Тэнгүүд манай Бац Олбоо гэдэг бид нар сайхан найзуд байсан л та. Тэгээ манай золбооч хөөрхөн дуулцдаг бас их гоё юм хөтэлдэг юм зохион байгуулдаг юм шоумен залуу байхгүй юу? Тий, их зохион байгуулах юм тий. Тий. Тэгээ бид нар тэр утгаараа ингээ олон жил нөхөрлөжсөн учраас за за золбоо манай хамтлагт ороод ир тий. Золбоо л айгүй гоё өөрөө манай дууг сонсож ингээ өссөн тий. Ингээд шүтдэг байсан хамтлагтай ороод иргээ санал тавих чинь золбоогийн хувьд бол бас их тэ гой хүлээж авсан л та нэр үний юм уу худлаа тоглоод байл та гээл тэ тэгээд манай золбооч өөр их зүв залуу болохоор тэгээд бид нар богино хугацаанд ойлголцоод урд нь найс нөхөд байсан гэдэг утгаараа тэгэл нэх асуудалгүй тэ бид нар нэгдээл ингээд дөрүүлээ явжгаад манай нөгөө хуучин ууган гişүүн одоо багийн маань бас гадаадаас ирлээ тэгээд Монголдо яриад бас ингээд бас ажиллаж амьдраад бас тэр үн чинь бас өөрийнх нь
тий гой дурсамж өөрийнх нь амжилт бүтээл бүх юм л хамтлаг байсан байчраас бас хамтгаа хараал тий хамтгатайгаа нийлх юмсан гэсэн бодол бас их л байсан байгаа шүү дээ. Тэгээ энэ утгаараа бид нар бас бид дөрөв ярьж байгаа. За одоо би хдүүлээ 20 жил болж байгаа юм чинь тий багийгаа бас дахиад хамтлагтаа авъя хэрвээ зөвшөөрөх юм бол яга байжлахгүй гэж. Тэгээ багийтайгаа уулзаа. За хдүүлээ одоо хамтлагийн 20 жил болж гин. Тэгээд хдүүлээ гоё бас тий Монголд бас 5 хүнтэй 5 хүнтэй бой бенд хамтлаг байхгүй юм чинь энэ утгаараа ч гэсэн тэгээд манай багийг чинь бас крашлдаг маш олон фенүүд байгаа шүү дээ. Тэгээд тэр утгаараа ер нь багийгсан бас хамтлагаа дуулаад явах сонирхол байсан. Энэ утгаараа бид нар бинийгаа ойлголцдог гэдэг утгаараа тий. Ингээд тавуулаа гоё нийлээд дахиад уран бүтээлүүдээ хийгээд 20 жилийн ойгоо гоё тэмдэглээд тэгээд цаашаа ч гэсэн 25 30 40 жил тий. Ингээ сайхан уран бүтээл хийгээд явъя гэсэн тэгээд манай баг юм нэгдээд ингээд бид нар 5 хүн хамт үзсэн шүү дээ дахиад тэгээд би нэгээ сая ойлготог хөлийн зөвшөөрдөг айгу сайн хамт олон юм билээ би тэгж л бодсон. Аа тэгээд тий одоо нго энэ маш 20 жил гэдэг чинь баггүй хугацаа шүү дээ тий. Энэ дэр одоо яг юм бэ? Ямар мэдээч одоо хүн зөнгөөрөө байх юм бол ер нь ингээм юм зохион байгуулалтгүй зөнгөөрөө байх юм бол тий нуурч унахд бол амархан бүтээн байгуулахд бол айгүй хэцүү байдаг байхгүй тий юу хэдүүл ялцаад ч юм уу тий ийм одоо нэг зарчимтай байяа ч гэдэг юм уу тий тийм одоо бид нар чи ингээхгүй шүү ингийн шүү гэсэн тийм зарчим болоод тийм ерхэм золлох ч гэдэг юм уу тийм юм байт юм уу таа. Байлгүй яах вэ? Take off ч бас домог усан хамтлаг юм бэ. Яг хөөтэ бид нар өөрснөө ингээд нэг сайн мэдрэхгүй явдаг юм байна л та. Бид нар яах вэ ингээд нөгөө бүгдээрээ гэр бүлтэй болоод ингээд бас тус тусдаа бизнес ажлууд ингээд хийгээл явахар чинь тодорхой хэмжээр нөгөө бид нар залуу байхдаа баг өдрө болгон шихуу хамт байдаг гэсэн бол одоо тэр хугацаа маань өөр болчихж байгаа шүү дээ амьдралын хэм маяг. Тэгэд бид нэг л өөр өөртөө бодоод ингээл амьдрийг ихээр бид нар тийм их байхгүй юм байна. Ягаад тэгвэл яг бидний гаргасан тэр уран бүтээл хит дуунууд яг бидний үеийн залуучуудад ингээд хонгошоод үлдсэн учраас бид нар шиг ингээд бүр ингээд тараад явчих болтгүй юм байна шүү дээ. Ингээл байж итэл баг хөдөөмөдөө ингээл ажиллаар явж итэл уц дугаараа те манай байгуулгын ой болох гэж байна. Манай сургуулийн төгсөлт болох гэж байна. За манай байгуулгын шинэ жил болох гэж байна гэдэг юм. Нөгөө хүмүүс мэнд бидний дууддаг байхгүй юу? Хүүе, take off. Та нарын дууг сонсомоор байна. Яагаад гэвэл бидний тэр хайр дурлал, тэр цэл залуунаас бүх гоё арманчиг байсан тэр бүх зүйл таны уран бүтээлтэд сасгүй болно. Та нарын дууг сонсоод бид нар тухайн үед те одоо хайртай бүсгүй эхнэрээ одоо найраал те ингэ явжсэн учраас та нарыгээр бидний баяр бидний одоо үйл ажиллагаа явна гэт хэцүү байна гэдэг багхгүй. Тэгээ тэр утгаараа бид нар тарч чаддгүй. Тэгэл одоо бид нар шиг нэг буцаад цуглуулчихж байгаа байхгүй. Бид нар шиг ингээл нэг өөр бизнес өөр юм л ороод ингээл явж итэл хүү игээд ингээд за байж байгаа буцаад ингээд хамтгийнхаа юм хийгээд ингээд инкер бол тэгээд нэг хүмүүс ингээд тэгдэг байхгүй. Take off ч одоо юм хийд юм уу яад юм уу гэж тарц юм уу гэл ингээд нөгөө зарим хүмүүс чинь тэгж ойлгоод байдаг. Гэтэл бид нар чинь баг байнга шахуул энэ тэнд одоо янз бүрийн арга хэмжээнд ингээд дуулж хуурдаал ажиллаа игээл явж идэг. Янз бүрийн телевизийн шаардлага гаруул нэвтрүүлэлт оролцоол явж идэг. Тэгэл нөгөө хийд юм хийгээл яваад байгаа байхгүй. Тэгээд бид нар чинь уран бүтээлээ дасдахгүй жилдээ ямарцэн хит хитэн уран бүтээл гаргаал клипийн те YouTube тавиал ингээд үсх юм бол ингээд одоо чи бүх юм ойлгомжтой болсон тий YouTube дээрээс ингээд ороод харна take off юу хийсэн ямар дуунууд хийсэн маш гоё гоё дуунууд бид нар хийцэн байгаа хийгээ зацхын зацаад зацаагүйгийн зацаагүй байжлаа тэгээд юу гэх юм яг хуучин бол одоо нэг уран бүтээл гаргаад тэрний араас одоо явган хатан яваад бүх FM радио бүх одоо хөгжмийн сууг нэвтрүүлгээр ингээд өөрсдөө бөөнөрөө ярьслан ярьцлага өгөөл ингээд араас нь ингээд ажилтдаг байсан байх. Одоо болохоор бид нар чинь техгүүгээр нэг уран бүтээл хийгээ. За сонс байвал бай. Тэ? За сонсох юм бол YouTube дээр байгаа. Өөрсдөө л мэд. Ингээ хайцсан. Энэ утгаараа л одоо нэг хүмүүс чинь байгаа мó байхгүй мó гэж гайхад идэг. Гэтэл бид нар чинь зүгээр яг үнцэн ажилла хийгээл явдгаараа яваал энэ тентхийн арга хэмжээ шоу
арах хэмжээнд дуулгараа дуулаад ингээд шинэ уран бүтээлүүдээ хийгээл хий явдгаар явжлаа гоохгүй тий. Бид нэг тэр 2 97 8 оноос хойш ингээд 2000-ад оны хин үед тий. Аа. 3 4 хүртэл чи хамтлагууд чи ингээд нөгөө диско барын тайцан дээр сты 7 хоног нь тий 2 3 өдөр дуулдаг байсан шүү дээ. Тий. Одоо л ингээд залуучууд шин дуучид хаагур ят юм бол одоо бас тэгдэл баг л та. Тий дүү. Яг ер нь нэг хамтлаг дуучдын нөгөө нэг юм юунууд байдаг юм л та. Химнлүүд. Аха. За анх гарч ирэхэд одоо яаж гарч ирдэг юм те. Янз бүрийн телевизийн шоунуудаар орж өөрийгөө танилцуулдаг ч гэдэг юм уу. За тэгээд нөгөө энэ тентхийн одоо уушин газар клабуудад найтуудад ингээд дуулаад те. Тий. Тухайн шинэ уран бүтээлчүүд мэдээж хэрэг өөр хит уухгүй учраас дандаа дэлхийн хит болсон дуунуудыг кавер болгож дуулаад ингээд үнцэн ажил хийгээ явуулдаг ч гэдэг юм уу. Бид нэрс ялгаагүй одоо 2004 онд Take Off хамтлаг байгуулахаас өмнө бид нар чин акапела 5 хүн дуулдаг байлаа. Бид нар чин Take Off-ийн урд Аялгуу гэж хамтлаг байлаа. Аялгуугийн урд Mekana гэдэг нэртэй хамтлаг байлаа. Тэ? Тэгээ Mekana-гаас Аялгуу болоод Аялгуугаас Take Off болж хувраад тэгээд Take Off of одоо яг 2004 оноос манай дуунууд хит болж эхлээл. Ингээл яг тэр цаг хугацаанаас Take Off одоо эхэлж байгаа хөөхгүй. Тэрний урд чинь бид нар чинь нөгөө дуу гам одоо онлайн багштай байла, хоолооны багштай байла, өдөр болгон бэлтгэл хийдэг байла. Өдөр болгон одоо тухайн үеийн одоо их хуралдаа гээд уушин газар тухайн үед одоо Улаанбаатар Лазерленд UB Palace тий. А тэнд чи одоо анхны том клуб байлаа. Бид нар тэнд орой болгон дуулдаг байлаа тий. Тэнд чин тухайн үеийн одоо Backstreet Boys, Westlife тий одоо юу гэдгийг тухайн үеийн бой хамтлагуудын бүх дуунуудыг коверс дуулдаг байлаа. Одоо энэ нөгөө залуучдын холбооны эсрэг талт чин нөгөө Muse гэдэг нэг бас клуб байлаа. Muse гэдэг тий. Тэнд бид нар чин бас орой болгон шахуу дуулдаг. Тэнд чин нөгөө Jiko Acapella дуулуур дуулаг Westlife одоо тухайн бой бэнд дуунуудыг дуулдаг байлаа. Тэгээ бид нэг ихэд яг англиар дуулахаар бас л яг ялгаагүй та нар ам бэрэд байгаа юм шүү. Аа. А тийм ээ. Нөгөө баар нөгөө шоудж байгаа нөгөө тухайн хүмүүс чинь ингээд нэг хитэн 5 монгол залуу гарч ирээд нөгөө тухайн хит болсон дуунуудыг яг л англиар нь гусаал ингээр чинь. Тэгэл тухайн үед бас тэгэл яг л гусаал дуулдаг л байсан байгаа байхгүй тий. Тэгээд бас яг энэ цаг хугацааг бид нар бас айтлан туулаад өнгөрсөн. Тэгэхээр энэ шинэ залуу уран бүтээлчсэн ялгаагүй л одоо энэ орчин цагийн клуб тий энэ найт уч гэдэг юм энэ дуулаад бас ингээд хит дуу хэрэг Монгол дуу гараагүй бол одоо барууны каврыг дуулаад ингээл ингээд яг ингээл нэг дамждаг шат дамжлагаар ингээл дамжаал явуулчихлаа. Тэгээд яг энэ чи урлагийн амьдрал уран бүтээл дуучны амьдралын зам л чим ер нь шал өөр өөр байхгүй шүү дээ. Ер нь бол бас яг л нэг штамбараал ингээд явдаг шүү дээ. Яг гоо бидний хувьд бол энэ 20 жилийн хугацаа за хамтлаг байгуулахаас өмнөх одоо тэр 4-5 жилийн одоо кавер дуучны зам л ингээд бүх юмыг шат амьдлагаар нь туулж өнгөрүүлээл явсан. Тухайн үед бол маш гоё дуулдаг залуус, маш гоё хамтлагуд байсан. Тэгээд хамгийн гол нь таны ярдгаар ив нэгдэл, бие нэг хүлэн зөвшөөрөх, хамтлаг тарахгүй байх, зоригтой байх. Тэгээд нэг шаргу тууштай байсны үндсэн дээр нөгөө тэрний үр дүн гараад дуунууд хийт болоод ингээд танигдаад ингээд явдаг юм байна. Бид нар үчиг нөгөө биднээс илүү гоё дуулдаг, гоё залуучууд, гоё царайлаг, гоё одоо соло дуучид хамтлагууд байсан шүү дээ. Тэгэл нөгөө амьдралын шаардлагаар хоорондоо муудалцаал нөгөө бие нэг өөрчлөхгүйгээр ингээд тараад алга болдог тийм зүйлүүд маш их байсан. Тэгээд яг тэр залуучтай ингээд хараад ууцаар айгу харамсалтай санагддаг байхгүй. Тэгээд бид нар ямар азар ингээд бас бие бинийг ойлгоод тууштай явсны үндсэн дээр бас Монголын рок pop хөгжимд бас өөрийн гэсэн одоо түүхий домог үүсгээд ингээд одооцсон тарахгүй ингээд үйл ажиллагаа дуу хураа арт хүмүүдэд зориулаад шинээр бас гоё гоё уран бүтээл хийх чин зориг тэмүүлтэйгээр ингээд 20 жилийн ойгоо тэмдэглэх гээд ингээд байж байгаа нь одоо гоё байна. Тэгээд цаашдаа бол одоо түүх үргэлжлэнэ. А тий. Тий. Гоё байна. За take off гэдэг нэр take off гэдэг чинь онгоц хөөрх. Тий, нисэх. Нисэх. Тий, take off чинь нөгөө маш олон утгатай шүү дээ. Аха. Одоо энэ гэрэл унтраахад тий, ер нь юм ингээд салах агшиныг л take off гэдэг юм шиг байна. Ерөнхийн нөгөө
нөгөө анхны утганд бол хөөх, нисэх. За тэгэл хувц тайлах те. Одоо бизнес хувц салж штэ. Тек оф, гэрэл унтраах одоо яадгийн. Тэгэл одоо энэ одоо нэг юус инк акшн юм болгончил тек оф юм шүү. Юу нь бол те санаа нь бол. Тэгээ манайх тек оф гэж одоо хамтлагаа нэрлсэн гол шалтгаан бол яг гол билэгдэл нь бол хөөх, нисэх гэсэн л одоо билэгдлэр тек оф нэрлэжсэн. Тэгээ тухайд нөгөө аялгау гэж бид нар байхдаа нөгөө лагийн нөгөө ийм рок pop чиглэлийн одоо тухайд одоо ийм хип hop beatтэй pop boy band дуунууд ингээ гарах гаргаж байгаа юм аялгау гэхээр бас нэр жоохон болчих гээсэн байхгүй нэг үндэсний өвгч минь цөөхөл хамтлагийн нэр юм шиг гээл хүмүүс ингээ тэгдэг байсан. Тэгэхээр за хэдүүлээ хайштай бидний стил ийм хип hop beatтэй ийм бас те тухайн үед л одоо дэлхийд модонд орж ирсэн тийм дууралтыг бид нар нэвтрүүлээл. Одоо тухайд Blue гэх хамтлаг байсан. Blue. Английн Blue. За. А тэр хамтлаг модонд орчихсон байхгүй юу? Хэдүүл энэ хамтлаг шиг юм гоё дуунууд хийгээл тэр хамтлаг яг хип хоп биттэй дуунууд хийдэг гэсэн байхгүй юу? Яг тэр дэй адилхан бид нар хип хоп биттэй дуунууд хийгээл тэр мээн хүмүүст хүрээл. Тэнгүү за хэдүүлээ нэрээ солихгүй юу? Ерөөсөн нэр бас нэг жоохон цохихгүй байна гэх. Тэгээд би ч нөгөө тухайд алтан гэрэл гэдэг юм цинкэр тойл өгдөг байл шүү дээ англ. Тэрийг тойрол за хэдүүлээ нэг англ нэр өгье гэл. Тэгээд би ингээ тойл эргүүлж байгаа тейк оф гэж нэх гоё бичлэлт нь гоё харагдаад утга нь айгүй гоё харагдаад болж гэдэг. Тэгээд тухайн бидний шинэ нөгөө сонсч өссөн нөгөө гоё тейк дайт гэдэг гоё хамтлаг өс тээ. Англи Гэри Барлоу одоо нөгөө Робби Вильямс энтэр дуулдаг байсан. Тейк дайт тий чинь бас их сонсдог их гоё хамтлаг байсан чи. Тейк дайт гэдэг шиг тейк оф гэд нэрийг хамтлагтаа би санал болгохгүй хэдүүл ээ нэр өгье гэх. Тэгээ манай хамтлагын дэмжид тэгээд тейк оф гэж одоо нэрээ өгөөд одоо 2004 оноос хойш одоо өнөөдөр 2024 он ингээ 20 жилийн нүрийг үзэж байна да. Бас ийм л төгстэй. Үнэхээр сайхан төгстэй юм байна. Энэ Яриадэл зөндөө мэн өө тэгээ нэг их хэсгийн л ярьлаа. Тэгээ ярих юм бол одоо хитэн 7 хоног хитэн сар үргэлжлүүлж магадгүй. Хүсгэн бол хоёроо дараа дахиад үргэлжлүүлээ ярил та. Тимити одоо 20 жил болж байгаа тий хувь хүний амьдралын хувьд ч одоо тий хамтлагийн хувьд ч гэсэн одоо ярих юм зөндөө байгаа. Тий ямар ч гэсэн одоо 20 жилийн ой ухтан авчаа та бүхэнд бол үнхээрээ одоо юу ки хүнтих сэтгэл төрчин тэгээ баяр хүргэмээрээ. За одоо юу яа? Одоо юу вэ? Би одоо нөгөө бэлгээ өгье. Оо ямар гоё. За. Зүгэлээд. Аа. Гоё юм уу? За. Манай одоо Томокогийн бэлгийг манай Томокогийн гिचиш. Сагли. Манай Томокогийн зүгийн бал. Манайх Томокогийн зүгийн бал гэдэг нэртэй брэндтэй болсон байхгүй юу? Энэ одоо нөгөө юу шушиг шинжилж байгаа болохоор шушиггүй. Гэтэл зүгийн балтай шоколадтай. Оо ямар гоё. Жигмик. Оо яасан хөөрх юм те. За. Зүгийн балтай жигмик яасан гоё юм бэ? Тий. Эсвэл гоё юм биш үү? Тий эн чин байгалийн цэцэг шин зүгийн бал. Энэ болохоор дорнгийн халахгүй зүгийн бал дотор байгаа. Манай зүгийн бол шилэнгэд. Тэгээ халахгүйтэй бол нөгөө гэрэд зүгийчтэй байх. Нийлүүлэгч те. Төвхийд нийлүүлэгч байгаа. Тэг байсуг мэдчих халахгүй сэлийн хоёрын дунд байдаг яг нөгөө ижил юмны юу гэр шомуул. Тий. Тим байгаа. Яг байгаа шүү дээ. Шомуулд бариулж л байлаа. Тий. Тэг шомуул ягаад бид тэр тий шомуултай газар байдаг вэ гэхээр шомуул зүгийн хойрч адилхан одоо нөгөө орчинд өсөж үржих боломжтой. Тий. Одоо нөгөө чийгтэй голтой тэгээд нам дор газар байдаг аахгүй юу? Тэгээд тийм одоо онцлогтой ээ тэгээд тэгээ манай зүгийн балыг энэ бэлгийн сэтэдэх. Ямар гоё юм бэ? Баярлалаа. Тэгээ. Баярлалаа. Аа, энэ яач вэ? Бочгоо. За юу. Айгу хүрхэн энэ нөгөө. Төрчин. Оо. Юу юм бэ? Энд дээш тээ. Зүгийн нөгөө зүгийн балыг явуудах. Утгаал ингээд яг нэг юу ш та. Халбах ч гэдэг юм уу? Доодсон тий. Тий. Оо энд одоо зарим нь ингээд нго энд логотой байдаг аахгүй тэрийг харуулах гэсэн чи логоогүй лөө. Зия. Зия за.
Таних 7 хүүхдээ юм биш үү? Энэ одоо хөрөлцөхгүй. Тэгээ хуваагаад хуваагаад. Тэгээ хоёрыг өгөө үгүй. Энд ч одоо өөр юм л өөр кукки байж магадгүй. Аа, баш шоколадтай юм би. За тэгвэл одоо ингээ хооронд цоцтдохгүй. Цоцтдохгүй тий. Итчих юм байна. Баярлалаа баярлалаа. Тэгээ баярлалаа. Бас ингээд манай Томоко бол бас их мундаг хөдлөмөрч бүсгүй. Тэгээд бас зүгийн бал гэдэг бол өөрөө байгалийн гаралтай маш одоо хүнд хэрэгцээтэй ийм одоо бүтээгдэхүүн байдгаа. Тэгээд бас Монголын маань зүгийн бизнесийг одоо гоё хөгжүүлээд олон сайхан хамтрагчтай бас тий Монголын зүгийг бас брэнд болгоход одоо хүчин зүтгэе явж байгаа. Томокот бас ажлын өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. Тэгээ би сумандаа сайхан амдрий нэвтрүүлгийнхаа буянгаар маш олон зүгийчтэй уулзч уулзаж зүгийн айчгууг хэрхэн яаж эрхэлдгийг хичнээн бүл зүгийтэй хаагуур яаж бэлчээрлдгийг талаар бас сонирхолтой нэвтрүүлгүүдийг бол бас ингээ үзэгчтэй бас үзүүлж байсан тий. Жишээлхэн бол одоо Сэлэнгийн түнхэлд нөгөө Нарагийн бас айчгууд дээр очиод Наратай бас нэвтрүүлэг хийж ирсэн тий. Тэгээд одоо Шаамрынх нь за тэгэл ер нь маш олон зүгийчтэй бас нэвтрүүлгийг хийжсэн. Тэгээд тодорхой хэмжээгээр та бүхний одоо хийж байгаа хөдөлмөрийг бол бүр амар нарийн мэдхгүй ч гэсэн тодорхой хэмжээгээр ойлгож байгаа. Процесс нь мэдчихэж байгаа тий. Зүгийч нэг бид нар нэг хүүхдтэй хаад Майя зүгий гээл нэг Google-тэй гардаг ус штэ. Бидэг шиг ингээд нэг зүгийн тухай гоё Google-тэй амьдрал кинод нэг Google-тэнд байдаг штэ. Google-тэн кинонууд. Тэгээд нөгөө яг энэ говь нэг юм уутан цэцэртэй тэрэндээ тоосоо цуглуулаад ингээд нэг хатан зүгийн энэ төр гээл яг нөгөө тэр Google-тэй киноч яг амьдрал дээр бод дээр ингээд харагддаг хөх. Би ч бас сайхан гар штэ. Камер өөрөө шууд нөгөө зүгийн өрлөө чи яваад чинь. Тэгээд заримдаа нөгөө ууртаа үйл болох зүгийг хатгах штэ. Тэгээд би ч нөгөө юу хамгаалалтын хувцас хувцас цаах зүгээр гээл. Тэгэл яг нөгөө камераараа датаал ингээд өөрөндөө орж гарч байгаа тэр нөгөө байгальтайгүр аялч балаа цуглуулаа буцаа өөрлөгөө орж байгаа процессыг чи ингээд зургийг аваад ингээд томруулаад ингээд чи яг л нөгөө Google-тэй Canon нүдэнд харагддаг байхгүй. Яг л их бас гоё сонин гоё ертөнцөө тий. Гоё ертөнцөө байхгүй тэр чинь тий. Одоо ертөнцөө тийм аа. Зүгийнт чи одоо дайсан ч байгаа. Нөгөө том зүгийн орж ирээд одоо балаа болоогаад ит чи. А эсвэл одоо нөгөө баян айл ятуу айл гэдэг зүгээр чинь тийм байгаа ч тийм баян айл гэдэг чинь олон хүүхдтэй их бүлтэй одоо их одоо нөгөө гişüнтэй одоо гэр бүлтэй ятуу айл нь яасан ч ингэ хүч хөдөлсөхгүй тийм байдаг аахгүй тийм удаа баян айлын хүүхдүүд чи ирч ингээд жоохон хурааж ядсан юм дээрмтэд явдсан шүү дээ амар тийм гэтээ хизээч бүр зүгээр чинь бүр гэл бүрсэх гэж чигтэй хин зөө өөрийнхөө одоо үүр нь шүү дээ зүгийн үүр чинь ингээд зугаан талтай үүрийг үүртөө барьж байгаа шүү дээ тэрийг бас амар гамтай хэрэгэлдэг заяа айлын айл руу одоо дээрэмтэхэд ороход бас будаа болгодог байхгүй бас ээ бүр юу гэх юм бэ яг энэ зүгийн ертөнц бол бас ингээд хүний ертөнцлөө шилжүүлэхээр бас юу нэ ойролцоо тий зохион байгуулалт энэ төр бас гэхдээ айгүй том ялгаа байгаа ялгаа нь юу вэ ирчүүд бараг байхгүй шүү дээ тэнд чинь аха ажичин зүгийн чинь эрэг эмэгтэй хатан зүгийн чинь эмэгтэй байгаа ч тийм ерөөсөө ирчүүд бол зуны богнохон хугацаанд цөөн хүлээ гарч ирээд тэгээд нөхөрчгүй тий одоо ерөөсөө ингээ айлын одоо юу гэх юм онгон хатантай нийлэх л ажилтай үгүй одоо хийж чадахгүй бол тэгээд юу ч хийхгүй хоолой дэд амьдран гэсэн хүн гэсэн. Тэгээ намар сэрүүн оронготой икс нарын барьж идэд бүр толгой хүлэн салгаж тэгээд чирч бүр гаргаад бүр явахгүй гэсэн бол зүгээр дуугаа икс нарын өгөнд ороод гараа яваад даарч өгсөн дэр. Тэгхгүй бол тест икс нар ингээд тал талаас татаад толгой ёо аймаа. Хүлэн нэгээ салгаа явчихдаг. Тэгээ тийм одоо хүнтэй бас адилхан юм ерэн байхгүй шүү. Айгүй аюултай. Гэтэ ер нь нөгөө хүн төрөлхтөн хүн гэдэг бол бас их азтай юм тий. Бас энэ гоё нийгмийг цогцлоож чадах юм бол бас аз жаргалтай диважинг үүсгээд гоё амьдрах боломж бол бас хүн байгаа тий. Тэгэхээр ялангуяа монголчуудаа хандаж уриалжлагд бол бүгдээрээ за яг диважинг гэдэг бол янз бүрийн талаас нь хүмүүс хилдэг л бах тий. Тэгэхээр хэдүүлээ энэ амьдарч явах энэ
богинохон хугацаанд энэ иргэн тойроо амьдарч байгаа нийгэм орчноод диваачин шиг сайхан болох хэрэгтэй юм тий. Сайхан амар амгалан, эрүүл цэнгийг зөв ёс суртахуунтай, зөв орчин хүүхдүүдэд тий гоё нийгэмд, гоё одоо хүмүүжлэлтэй, гоё одоо боловсралтай болгоод ийм л имийг одоо үүсгэх мээр юм. Тэгээд одоо нэвтрүүлэг ер нь өндөрлж байгаа шүү дээ. Одоо өндөрлөх гэж байгаа. Төгсгөл хийх гэдэг нь шүү дээ. Зүү. Одоо ин болоогүй юу? Тийм юм уу? Одоо нөгөө Мартин 8 болох гэж. Тий. Дахиад тэрийг. Одоо үзэгчид олон одоо миний одоо үзэгчид эрэгтэй хүмүүсээс эмэгтэй хүмүүс их. А зүгий бас тийм. Би одоо 3 сарын 8-нд тий одоо эрэх 3 сарын 8. Манай Take Off хамтлагийн бас нөгөө сонсогчт нь эрэгтэй жүлд цөөхөн. А тийм үү? Тий, ер нь дийлхэн дандаа бүсгүүчд байдаг. Тэгэхээр бич төстэй юм биш үү? Тийм Мартин 8-нд одоо тоглолтоо хийх гэж байгаа юм биш үү? Эрэх одоо Мартин 8-ийн эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Тэгэлгүй яах вэ? Одоо өнөөдөр бол 2024 оны 3 дугаар сарын 3-ны өдөр байгаа. Ингээд та бүхэндээ зориулаад одоо нийт Монголынхаа үзэсгэлэнтэй сайхан үй үеийн те нас насны сайхан гүнж нартаа та бүхэн мартагдчихгүй сайхан одоо үчиг баярыг одоо бэлгэлэхээр те кофе 5 залуучууд маш их одоо хичээж байгаа шүү. 20 жилийн ой гэдэг утгаараа маш гоё тоглолтыг бүх сайхан үй үеийн үзэсгэлэнтэй гүнж нартаа зориулж одоо гайхалтай гоё тоглолтыг те гоё бэлгэлтэй тоглолтыг бас бид хүн бэлдсэн байгаа. Тэгээд хайртай залуучууд нь, хайртай эр нөхрүүд нь, хайртай эхнэрийнхээ одоо тий тэр аваад сайхан дурсамжаар хөглөсөн тэр сайхан одоо айдуугийн сонсгоод нэг үчиг сайхан баярлуулж өнгөрүүлээрэй гэд одоо та бүхэндээ 3 дугаар сарын 8-нд Крокус ивент хоолд одоо Take Off хамтлагийн 5 одоо залуучууд сэтгэл гарган тоглолтоо зохион одоо хүрэх гэж байгаа шүү. Тэгээд та бүхнийга урьж байна. Тэгээд бүгдээрээ эрүүл их ад жаргалаар дүүрэн хамгийн гол нь зөв бодолтой эх оронч үнсэрхэг тий эх орноо гоё хөгжүүлж үр хүүхдтэй сайхан нийгмийг одоо үлдээж бүгдээрээ гоё түүх бүтээж гоё амьдрияа л гэж уриалмаар байна. За баярлаа. За баярлаа. Баярлаа. Дараагийн найзыг хэн болохыг би ч мэдэхгүй, та ч мэдэхгүй одоо хондоо. Гэтэ дараагийн найз ирэхин тодорхой юм чи. Дараагийн нэвтрүүлэгт уудцгаа. А энэ нэвтрүүлэгт таалагдсан бол subscribe хийгээд good товчиг, like товчиг дараарай. Дараагийн дугаартай уудцгаа. Bye.